Тэг одоо жишээлбэл интернетэд Facebook дээр нэг хүн бичсэн байхгүй амьдрал сайхан гэж бичсэн байгаа байхгүй юу? Хутлаа. Амьдрал муухай байж болно. Тий, заавал сайхан биш. Сайхан хүн дээр сайхан байх. Муухай хүн дээр муухай. Маш олон нийгэмд олон хүн хүмсэн гэж боддог гэж байгаа байхгүй юу? Тий, эсвэл үхье. Тэгэхээр чи тэр амьдрал сайхан болоод гэж байна уу? Тий, тэгэхээр бид нар энэ хутлааныг зүрц зүг. Хутлааныг монголчууд тийм байсан. Манай уламжлал чинь тийм байсан. Монгол ёс чинь ийм байсан гэдэг нэг хутлаа ярианаас одоо салах хэрэгтэй байхгүй юу? 21 дугаар зуунд өнөөдөрт ирэх хэрэгтэй байхгүй юу? Бид нар өнөөдөрт ирэхгүй. Тэр хойно уламжлалч ёс яриад зан заншил яриад байгаад биш. Тэр бүх чинь өнөөдөр хүчингүү уучлаарай. Нөгөө боловсрал ядуул энэ чинь нөгөө нэг сэтгэл зүйн психологи сэтгэл зүйн боловсрал байхгүй. Багаасаа нөгөө сургуун хүмүүжил үзээгүү. Би одоо хэлсэн шít нөгөө төгжээ явчихдаг байсан. 8-нд явчихсан. Хин нэг ах агч дүүнд дээр үлдээсэн ч байдаг юм уу? Энэ чинь ерөөсө Монгол хөвгүүд чинь дандаа ээж авда хаягддаг байхгүй юу? Орхигддаг байхгүй юу? Мартагддаг байхгүй юу? Одооноос л нэг жоохон энэ гадаадын энэ хөвгүүдтэй яаж харьцагаа хүмүүжүүлж байгааг суралцаад хөвгүүд рүүгээ бас анхаардаг болж эхэлж байна шүү дээ. Тэгээд тэрэс бол бид нар ерөөсө Монгол хүн чинь нөгөө 40-50 онд эсгийн гэрээсээ гарч ирээд тэр хүүхэд хүмүүжүүлдэг, хүүхдийн төлөө хариуцлагатай байдаг гэсэн тийм бид нар тийм түүх байхгүй байхгүй. Нийгмийн түүх байхгүй байхгүй. Нийгэм рүү гарахаар нийгэм хачин хүмүүс байдаг юм аа. Тэр нийгэм дотор ухраа олж сурах хэрэгтэй гэсэн тийм хүмүүжлэг бид нар олгож чаддгүй байхгүй. Одоо Улаанбаатарт орж ирээл, хөдөөнөөс орж ирээл, мөнгө хармаалж орж ирээл, нэг дээд сургуулийн оюутан болоод тэгэл нийгэм рүү гүгэл гарч шít. Энэ нийгэм муу муухай сайн сайх нэг огт мэдхгүйгээр яваад орчих шít. Тэгэл ямар ч хамаагүй үнд өнмшээл. Тийм учраас одоо энэ гадаадын энэ шашны мухар сүсгийн байгууллагууд залуучуудын чинь хаан л цуглуулаад лекц уншаад байна шүү дээ. Тий, одоо бид хоёрыг ингэж сууж яхад өмнө Солонгосын нэг мөн шашны хүн бол хаан нэг залуучуудыг цуглуулсан лекц уншаад сууж байгаа. Тий, маа чинь ийм болчиход байгаа байхгүй. Тэгээд энэ сэтгэл зүйн маш их асуудалтай байна шүү дээ бид нар чинь. Монголчууд. Яг үл энэ нийгмийн амьдрал, орчин үеийн амьдрал руу бэлтгэлгүйгээр ороод ирж байгаа. Ямар ч бэлтгэлгүй болгоомжтой болохгүйгээр хинч анхааруулахгүйгээр амьдрал сайхан гэдэг нөгөө нэг муухай үгнээс ч юм болоод сайхан гэж гүгэд ороод ирж байгаа хэрэггүй. Хайр дурлал сайхан гэж амьдрал руу гүгэд орж байгаа хэрэггүй. Гэхдээ хайр дурлал муухай шүү дээ. Бүтэхгүй үедээ ёстой хачин болж байгаа шүү дээ. Үзэн ядж байгаа шүү дээ. Тэг барагч амь насанд ч үрэн шүү дээ. Хайр дурлал хүний хайрыг тоохгүй, хүний хайр дурлалыг тийм үү? Бүтлгүй төлөв. Тийм сайхан юм шиг шүү дээ. Буруу хүнд хайртай болоод олон жил одоо тэгэл аз жаргалгүй амьдарч байгаа мөсөл өш шүү дээ. Яасан нэг хайраас болоод тэгэл насан турш та бүтлгүүч шүү дээ. Тэр хайр гэдэг чинь тийм сайхан юм биш байхгүй. Хайрын суралцах хэрэгтэй байхгүй. Хайрын тухай боловсруулах хэрэгтэй байхгүй. Тийм амар биш. Монгол хүн хитрхи гинэн бүгдийг хүлээж аваад орчиж байгаа байхгүй. Тэрийг чинь анхааруулдаг сэхэтэн хэрэгтэй. Соён гэгэрлэгч хэрэгтэй. А тэрийгэ хэлэхээр өгөө штэ амьдар сайхан штэ гэдэг байхгүй. Уучлаарай. Муха үйдэ муха. Ха-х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 а